Сайн байцгаана уу? Өнөөдөр бид хамтдаа манай дэлхийн жинхэнэ нүүрс царай ямар байдгийг нээх гэж байна. Бидний хөл доорх газраас эхлээд далайн хамгийн гүнд нуугдах тэр гайхамшиг ертөнцийг судлах болно. Сонирхолтой байгаа биз? За, тэгвэл шууд эхэлцгээе. За, шууд нэг сонирхолтой асуултаар эхэлцгээе. Та нэг төсөөлөөд үз дээ. Хэрвээ бид далай тэнгисийн бүх усыг нэг товчлуур дараад алга болгочихдог бол тэнд юу харагдах вэ? Зүгээр нэг том хонхор шавар гэж бодож байвал энэ дээр л шүү. Үнэндээ тэнд бидний төсөөлж ч байгаагүй нэгэн шинэ ертөнц бий. Хуурай газрын хас жондөр ус, хязгааргүй мэт үргэлжлэх тал, аимшигтай гүн хавцлууд гээд л. Тэгэхээр өнөөдрийн айлаар бид юу үзэх вэ гэхээр эхлээд рельеф гэж юу болохыг ярилцана. Дараа нь хуурай газрын хад тогтсыг харна. Тэгээд далайн ёроолын нууц руу шумбаж эцэст нь энэ бүхнийг юу хөдөлгөж байдгийг олж мэдэх болно. За, эхний хэсэг. Энэ бүхнийг ойлгохын тулд бидэнд нэг гол түлхүүр үг хэрэгтэй. Тэр бол рельеф. Энэ юу гэсэн үг болохыг хамтдаа харцгаая. Рельеф гэдэг үг нэг их сүртэй сонсогдож магадгүй. Гэхдээ үнэн нь маш энгийн зүйл. Энэ бол ердөө л дэлхийн гадаргын тэгш бүс байдал. Өөрөөр хэлбэл бүх л ходгор гүдгэр зүйлийн нийлбэр, хамгийн өндөр уулын урайгаас авахуулаад далайн хамгийн гүн ёроол хүртэлх бүх зүйл үүнд багтана гэсэн үг. Мэдээж эрдэмтэд эдгээрийг зүгээр л нэг турх ходгод орчихгүй. Хэмжээнээс нь хамаарат хэд хэд ангилдаг. Хамгийн том масштабаар нь харвал энэ бол мегарельеф, энд бүхэл бүтэн төв далайнууд багтана. Арай зүүн чигээд харвал макрорельеф буюу томоохон уулсын системүүд гарч ирнэ. Бүр ойртоод ирэхээр хөндий, хавцал гэх мэтчилэн мезорельеф, хамгийн жижиг нь болох элсэн махан ч юм уу тийм зүйлсийг микрорельеф гэж нэрлэдэг. Энэ бүхний цар хүрээг төсөөлөх хамгийн амархан арга бол манай дэлхийн хамгийн өндөр цэг болох Эверест, хамгийн нам цэг болох Марианы хонхор хоёрыг харьцуулах. Тэдний хоорондох босоо зай бараг 20 мянган метр. Энэ чинь 20 км гэсэн үг шүү дээ. Үнэхээр гайхалтай биш гэж үү? За, ингээд том зургаа харчлаа. Одоо бидний өдөр тутам харж хөл тавьдаг тэр танил ертөнц буюу хуурай газрынхаа рельефийг арай дэлгэрэнгүй харцгаая. Хуурай газрын рельеф ерөнхийдөө хоёрхон үндсэн хэсгээс бүрддэг. Нэгдүгээрт, эргэн тойрноосоо эрс өндөрт сүүндрэрлэсэн уулс, хоёрдугаарт, харьцангуй тэгш өргөн үүдэн тал газрууд. Нэлээн энгийн байгаа биз? Гэхдээ мэдээж өв болгон адилхан биш. Яаж үүссэнээсээ хамаарат олон янз. Жишээ нь тектоник хавтангууд мөргөлдөхөд Гималай шиг атраад уулс үүсдэг. Заримдаа газрын царц тагараад нэг хэсэг нь дээшээ өргөгдөхөд зөрөгт уулс бий болно. Мэдээж лаваар бүрдсэн галт уулс гэж бий. Бас доороос нь магма түлээд бөмбийгөд гарч ирдэг хумбан уулс ч гэж байна. Ихэнх томоохон уулсын систем бол эдгээрийн аль нэг нь биш, харин хэд хэдэн процессын нийлмэл үр дүн байдаг. За, хуурай газрын тухай ойлголттой боллоо. Одоо харин жинхэнэ адал явдалдаа гарцгаая. Бидний танил ертөнцийг орхиод дэлхийн гадаргын 70 гаруй хувийг эзэлдэг тэр нууцлаг ертөнц рүү, тийм ээ, далайн ёроол руу шумбацгаая. Усан доорх энэ ертөнцийг ерөнхийд нь гөрвөн том хэсэгт хувааж үздэг. Эхлээд эх газрын зах, дараа нь жинхэнэ гүн ёроол, хамгийн сүүлд нь бүр гайхамшигтай далайн гол нурууд. Бидний аяллын эхний зогсоол бол эх газрын зах буюу шельф. Энд нэг зүйлийг онцлох хэрэгтэй. Энэ бол жинхэнэ далайн ёроол биш, харин хуурай газрын усан дор үргэлжлэл юм. Тийм болохоор харьцангуй гүйхэн, налуунж зөөлөн байдаг. Гүйхэн гэхээр та бүхэн жижигхэн газар гэж бодож магадгүй. Гэхдээ л үгүй шүү. Дэлхийн бүх шельфийг нийлүүлбэл далайн нийт талбайн 6.5%-ийг эзэлдэг. Дээрээс нь эдийн засгийн хувьд асар чухал. Бидний барьдаг газаасны ихэнх олборлодог газрын тос байгалийн дийлэнх нь яг энэ бүсээс гардаг. За, одоо илүү гүн рүү явцгаая. Эх газрын зах дуусангуут бид жинхэнэ далайн гүн ёроол руу орно. Эндхийн газар нутаг хоёр эсрэг тэсрэг зүйлээрээ алдартай. Нэг талд нь бараг төгс тэгшхэн абиссал тал, нөгөө талд нь санаанд багтамгүй гүн ангалууд буюу хонхорууд байдаг. Энд нэг сонирхолтой зүйл бий. Далайн ёроол гэхээр л нэг тийм бартаатай аймаар газар санаанд ордог, тийм үү? Гэтэл энэ абиссал тал бол дэлхий дээрх хамгийн тэгш, хамгийн нэгэн жигд гадаргуу гэдгээрээ алдартай. Яагаад гэж? Яагаад гэвэл олон сая жилийн турш дээрээс нь туназ буусаар байгаад бүх ходгор гүдгэрийг нь дүүрэж эндүү ч гэсэн шиг тэгшилчихсэн байдаг. Харин энэ тэгш талын яг эсрэг зүйл нь гүн хонхрууд. Хамгийн алдартай нь мэдээж Марианы хонхор. Энэ газрын гүн нь далайн түвшнээс доош бараг 91 км. Төсөөл дөө, дэлхийн хамгийн өндөр уул болох Эверестийг аваачаад дотор нь хийсэн ч орой нь уснаас цухуйхгүй, дээр нь бүр 2 км ус үлдэнэ гэсэн. За, усан доорх аяллын маань сүүлийн зогсоол бол магадгүй хамгийн гайхалтай бүтэц нь болох далайн гол нурууд. Энийг зүгээр нэг уулсын цуваа гэж бодож болохгүй шүү. Энэ бол яг л бейсболын бөмбөгний оёдол шиг манай дэлхийг бүхэлд нь ороосон тасралтгүй үргэлжлэдэг аварга том уулсын сүлжээ юм. Энэ системийн үртийг сонсоод та бүхэн итгэхгүй байх. 65 мянган километр. Энэ чинь хуурай газар дээрх ямар ч уулсны системээс хамаагүй том. Үнэндээ бол энэ бол манай дэлхийн гариг дээр хамгийн том цорон ганц геологийн бүтэц юм. За, ингээд бид хуур газрын уулс, далайн ёроолын тэгш тал, гүн хонхор, аварга нуруудыг харлаа. Гэхдээ энэ бүхний юу бүтээдэг юм бол энэ бүхэн хоорондоо ямар холбоотой вэ? Сүүлийн хэсэгтээ бид энэ бүхний ард нуугдах агуу хүчийг нээх болно. Энэ нууцын тайлал бол spreading буюу далайн ёроолын тэлэлт. Яг өнөөх далайн гол нуруудын оройгоор дэлхийн гүнээс халуун магма тасралтгүй дээшээ гарч ирдэг. Тэр нь хөрөөд шинэ царцдас үүсгэж, хуучин царцдасыг хоёр тийш нь яг л конвейерын төөс шиг түлхээдэг. Өөрөөр хэлбэл манай дэлхий яг энэ оёдол дээрээсээ өөрийгөө байнга шинээр үйлдвэрлэж байдаг гэсэн үг. Үүнийг юугаар батлах вэ гэж үү? Нотолгоо нь үнэхээр ухаалаг. Эрдэмтэд далайн ёроолоос чулуулгийг дээж аваад нас нь хэмжсэн. Тэгтэл үнэхээр сонин зүй тогтоол ажиглагдсан. Яг тэр гол нурууны хажуу дахь чулуулаг маш залруулхан байхад нуруунаас холдох тусам чулуулгийн нас улам хогширч байсан. Энэ бол далайн ёроол яг гол нуруунаас эхлээд хоёр тийшээ тэлж байгаагийн хамгийн том маргаангүй нотолгоо юм. Ингээд энэ бүхэн нэг том зураг болон нийлж байна. Энэ бол тектоник хавтангуудын онол. Дэлхийн дотоод хүч нэг газар буюу далайн гол нуруун дээр хавтангуудыг салгаж шинэ царцдас үүсгэдэг бол яг тэр хүч өөр нэг газарт тэднийг мөргөлдүүлдэг. Хавтангууд мөргөлдөхөд юу болдог гэж нэг нь доошоо шургахад Марианы хонхор шиг гүн ангал үүсдэг. Харин хоёулаа шахагдаад дээшээ өргөгдөхөд Хималай шиг аварга уулс бий болдог. Энэ бүхэн нийгмэл тасралтгүй хөдөлгөөнд оршдог гайхалтай систем юм. Тэгэхээр бидний өнөөдрийн аяллаас авах гол санаа юу вэ гэвэл бидний амьдарч буй гаригийн гадаргуу хэзээ ч хөдөлгөөнгүй тогтмол байдаггүй. Энэ бол дотоод асрах хүчээр байнга шинэчлэгдэж, өөрчлөгдөж, дахин бүтээгдэж байдаг амьд организм гэж хэлж болно. Эцэст нь та бүхэнд нэг бодлыг үлдээе. Энэ бүх тасралтгүй хөдөлгөөнийг харвал 100 сая жилийн дараа манай дэлхийн газрын зураг ямар харагдах бол? Хамт байсанд баярлалаа. Дараа уулзацгаая.